Энэ жил нэрт соён гэгэрүүлэгч Говийн 5 дугаар ноён хутагт Дулдуутын Данзан Арабжаагийн мэлмиг эсний 220 жилийн ой тохиож байгаа юм. Хутагтын эх ойд зориулж Дорногов аймаг хүний хөгжлийг дэмжсэн амьдралын чанарыг сайжруулахад чиглэсэн олон бүтээн байгуулалтыг өрнүүлжээ. Үүний нэг нь Хүүхдийн паркийн бүтээн байгуулалт юм. Энэхүү Хүүхдийн парк өнөөдөр албан ёсоор нэлтээ хийсэн байна. Завзагч та бүхэнд Гов Парадайс Хүүхдийн паркийн оршин хэсгийг та бүхэнд харуулъя. За нийтдээ нэг 10 орчим тоглоомтой. Одоо жишээ нь миний хажууд морин тойруулга. За энэ одоо баруун гар талд одоо хотод хүүхдийн паркт байгаа далайн дээрмчин. За мөн одоо мөргөлддөг машин, алсыг харагч гэх нийтдээ 10 орчим тоглоомтой. За цаашдаа бол яг хүүхдийн паркийнхаа тоглоомдуудынхаа тоог нэмэгдүүлээд явна гэдэг мэдээллийг бол өгч байна. За энд бол одоо ингээд зөвхөн хүүхдүүд тоглохоос гадна хүүхдүүдэд чиглэсэн соёл урлагийн арга хэмжээ, хүүхдүүдэд чиглэсэн одоо ийм соёлын хөтөлбөрүүдийг бас мөн хэрэгжүүлэхээр бол төлөвлөж байгаа юм байна. За зуны улиралдаа бол хүүхдүүд одоо парктаа бол тоглоно. За ингээд одоо зунаас бусад улиралд бол мөн одоо паркийн үйл ажиллагааг цаашд хэвэн явуулах үүднээс бас өөр хэлбэрээр ашиглана гэдэг мэдээлэл өгч байна. Одоо жишээ нь энд ингээд зундаа ингээд усан цаг хэлбрээр ашиглах юм бол за өвлийн улиралд усыг жоохон багасгаад за коток хэлбрээр ашиглах байдлаар бол энд хэрэглэх юм байна. Тэгээд ер нь бол яг өнөөдөр ингээд нээлттэй хийсэнтэй холбоотойгоор хүүхдүүдэд үн төлбөргүй одоо тоглох эрхийг бол өгсөн. Тэгээд зөвхөн одоо хот руу явж заавал одоо ингээд парк тоглох биш. За гэрийнхээ хажууд ойрхон парктаа болсондоо баяртай байгаагаа хүүхдүүдийн зүгээс хэлжээс юм аа. Өмнө сайн шандад парк байдгүйсэн болохоор зүгээр л гэрийнхээ гадаах тоглоомын талбай дээр уйдгартай тоглодог байсан. Одоо анх удаа энэ тоглоомын талбай парк руу орж үзэх гэж байгаа болохоор надад бүр маш гоё байгаа. Амар гоё юм. Дандаа хоч явж парк ордог байсан болохоос одоо эндээ парк дээрээ тоглоод байхгүй юм. Гоё гоё. Амар гоё. Тэ гоё юм гоё. Оо мати. Тоглоомуд нь нэмэгдээд хотод байгаа юм шиг санагдаж байна. Талбай сагсны шийдвэр дээр тоглодог байсан. Тэгээд өөр тоглох газар байдгүй лсэн. Өмнө нь бол 3 настайдаа тэгээд 8 настайдаа өмнө тоглож ирсэн. Хаан тоглож байна. Аа хотын хүүхдийн паркт алсыг харагч дээр морин тойруулга дээр сууж ирсэн. Тэгээд би тэнд очиод манай сайн шиндэд ийм гоё баяр үйл тохиолдосоо гэж би маш их үзэж ирсэн. Тэгээд манад юм өрөөд биллээ. Хүүхдүүдийг одоо тоглох боломжийг нь бүр хангаж өгч байна. Энэ шиг сайхан хаах уу? Бүгд л хүүхэд багчуудгүй томцол өрлөөрснийг баяртай биш. Сайхан тухтай орчин нийгмийн гоё зохицлаад байгаа юм чи улам дэлгэл дээшлт гоё үүргэн болох байхаа гэж бодож байна. Энэ тоглоомын парк гэдэг нь бас хүүхэд дансны бас нэгэн дурсамж шүү дээ, тийм ээ. Тийм учраас бас хүүхэд болгон гоё нэг эгэлэг дурсамж үлдээсэл гэж хэлж байна. Төлөө цагаа өнгөрөөж бас сайхан ингэж хүүхдүүдэд ийм гоё парктай олсон байрлалч байна. Аймгийн хүүхдийн паркийн газар 6 га бөгөөд зоогийн газар авт зогсоол боловсон нойл зэргийг зогцоор шийдчихэ. Улсын төсвийн хөрөнгө оруулалт буюу 5.4 тэрбум төгрөгөөр хүүхдийн паркийн бүтээн байгуулалтын ажлыг орон нутгийн компани болон туслан гүйцэтгэгчээр 4 компани хамтран ажиллажээ. Энэ парк маань улсын болон орон нутгийн төсвийн хамтарсан одоо хөрөнгө оруулалтаар бүтэж байгаа томоохон хэмжээний хөрөнгө оруулалт байгаа. Тэгэхээр энэ парк бол аюулгүй ажиллагаа, бусад бүхий л зүйлсүүд нь бол одоо үнэхээр мэрэгжлийн түвшний компаниудыг оролцуулж хийсэн ийм сайхан парк болсон. Паркийн засвар орчлолтыг үндэсний соёл амралтын хүрээлэнгийнхэн гэрээгээр хариуцсан ажиллана. 18,000 болон 28,000 гэсэн багц тасалбарыг гаргасан байна. Хүүхдүүдийн хичээл ном сургууль эхлэхээр тийм албан ёсны Улаанбаатар хотоос тийм хүүхдийн тоглосон жүжиг аймгийн сар хоо театрын мэтэд хамтарсан зөвхөн тийм хүүхдүүдэд зориулсан тийм албан ёсны тийм өдрлөг яг паркийн хашаан дотор зохион гэж бодож байгаа тийм. Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр, Дорногов аймгийн засаг даргын хөгжлийн төлөв хамтдаа хоёр хөтөлбөр, нээлттэй Дорногов хүүхэд хөгжил зорилттой жил, Дорнын их соён гэгэрүүлэгч Дулдуутын Данзан Равжагийн мэлмиг эсний 220 жилийн ойн хүрээнд олон бүтээн байгуулалт хийгдэж байна. Үүний нэг нь өнөөдөр нээлттэй хийсэн Говь Парадайс хүүхдийн парк юм.